Сайн байцгаана уу? Хууль зүйн үндэсний хүрээлэнгээс бэлтгэн өргөдөг NLI подкастын энэ удаагийн дугаард хууль зүйн дотоод хэргийн яамны нийтийн эрх зүйн хэлтсийн ахлах мэргэжилтэн Лхагва Сэндтэй уулзуулж байна. Өнөөдөр бидний ярилцах сэдэв бол шүүл үлээгчийг хамгаалах тухай хуулийн төслийн хүрээнд ярилцахаар студид хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргье. Энэ өдрийн мэндийг хүргье тань. Манай улсад шүүл үлээгчийг хамгаалах тухай хуулийн төсөл бол яригдаад маш олон жил болж байгаа, тийм ээ. 2000 хамгийн сүүлд бол 2021 оны улсын хурлын чуулганаар яригдаад буцаагдсан. Одоо дахиж яригдж байна. Энэ хуулийн ер нь ач холбогдол, нийгмийн хэрэгсээ шаардлага яг юунд байна? Өнөөдөр яг зарим судлаачид маань үздэг шүү дээ. Ер нь болоогүй, манай улсад болоогүй гэдэг ч юм уу, энэ сав үе олоогүй хуулийн төсөл гэж ярьдаг. Яг өнөөдөр хууль зүйн дотоод хэргийн яамнаас хаврын чуулганд бас энэ хуулийн төслийг өргөн барихаар ингэж яригдж байгаа энэ үед нь одоо тантаа бид нар уулзаж байна. Тэгээд хоёулаа манай подкастын энэ удаагийн дугаараар энэ хуулийн төслийг бас олон нийтэд сайн тайлбарлаж, ойлгуулж, энгийн хэлдгээр, тийм ээ, ярилцъя. За, баярлалаа. Монгол улсын нэгдэн сойрхон баталсан авилгын эсрэг нэгдсэн үндэсний байгууллагын конвенц байдаг. За, энэ конвенцийн бол 33 дугаар зүйлд за альва гэмт хэрэг зөрчлийн талаар мэдээлж байгаа мэдээлэгчийг одоо хамгаалах, дэмжих талаар энэ зохицуулалтыг нэгдэн орсон улс болгон үндэсний хууль тогтоомжийн хүрээнд бас зохицуулахыг бас үүрэг болгосон байдгийг. За, нэг улсын хурлаар сойрхон баталсан байлуу? Юу яад вэ, нөгөө конвенцэд нэгдэн ороод, тэгээ заавал нөгөө нэг хуулийн төсөл санаачлаа, тэгээ сойрхон баталж иж нөгөө Монгол улс аль биесээр нэгдэн ордог байхгүй юу? Тэгээд манайх бол сойрхон батлаад аль биесээр нэгдэж орсон. 2000 хэдэн онд хэлээд, 9 онд хэлээд, тийм, тиймэрхүү байдлаар яасан гэсэн. За, энэ хүрээнд бол бид нэр шүглүүлэгчийг хамгаалах тухай хуулийн төслийг бол боловсруулж байна одоогийн байдлаар. За, практик шаардлага юу вэ гэж та асуулаа. За, одоо Монгол улсад хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн хүрээнд болвол за төлбөртөө мэдээлэл авах зохицуулалт, тийм ээ, альва одоо нийгэмд гарч байгаа одоо гэмт хэрэг зөрчлийн талаар, тийм ээ, холбогдох одоо байгууллагуудад мэдээлж, за мэдээлснийхаа төлөө бас төлбөр одоо урамшуулал авахын зохицуулалт бол нэлээ олон бас хэд хэдэн хууль тогтоомжид бол зохицуулсан байдаг. За, тухайлбал одоо байгалийн хамгаалах тухай хууль, тийм ээ, амьтны тухай хууль, за соёлын өвтэй холбоотой асуудлаар бол жишээлбэл соёлын өвийг хамгаалах тухай хууль, те, за цагдаагийн албаны тухай хуулийн дээр мөн төлбөртөө мэдээлэл авахын зохицуултыг бол тусгасан байдаг. Гэвч эдгээр хуулиудад энэ төлбөртөө мэдээлэл авах зохицуулалт тусгасан хэдий ч тухайн гэмт хэрэг зөрчлийн талаар одоо мэдээлсэн мэдээлэгчийг хамгаалах, энэ дэмжих, тийм ээ, нийгмийн баталгааг нь хангах энэ одоо зохицуултыг бол тусгаж өгөөгүй, нэлээд ийм одоо хийдэлтэй орхисон байгаа. Тэгэхээр бид нар энэ альва одоо нийтийн ашиг сонирхлыг одоо хохироосон, тийм ээ, хохироож болцсохгүй энэ томоохон одоо энэ нөхцөл байдлын талаар, мөн авилга ашиг сонирхлын энэ гэмт хэрэг зөрчлийн талаар мэдээлж байгаа тэр шүглүүлэгч этгээдийг одоо хамгаалах, тийм ээ, хамгийн тэргүүн ээлжинд бол хамгаалах, за дэмжих, за түүний хувийн одоо мэдээлэл, те, юг одоо мэдээллийн нууцлал, аюулгүй байдлыг хамгаалах, тийм ээ, энэ асуудлыг бол зохицоор нь шийдэх юм шаардлага бол үүссэн байгаа юм. Та түрүү нь олон улсын конвенц ярьлаа. Ер нь олон улс одоо мэдээж хуулийн төслийг судлахад бас олон улсад энэ хуулийг хэрэгжүүлж байгаа сайн жишгүүд бас байгаа. Энэ талаар судалгаа хийв үү? Ер нь яаж зохицуулсан байдаг юм байна? За, бидний хийсэн судалгаанаас үзэхэд болвол одоор бол дэлхийн 60 гаруй улс оронд яг энэ мэдээлэгч, шүглүүлэгчийг хамгаалахтай холбоотой бие даасан болон салбарын одоо органик хуулиудтай юм улс орнууд бол байна. За, он цагийн дарааллын хувьд ингээд аваад үзэх юм бол хамгийн анхны одоо яг шүглүүлэгчийг хамгаалах тухай хуультай улс орн болвол Америк нэгдсэн улс. Миний санаж байгаагаар бол 1989 онд Америк нэгдсэн улсын шүглүүлэгчийг хамгаалах тухай хуулийг бол баталсан байдаг. За, ингээд харахад бол хамгийн дэвшилттэй зохицуулалттай, тийм ээ, яг шүглүүлэгчийг энэ хамгаалах, дэмжих энэ тогтолцоог одоо бүрэн бүрдүүлсэн юм эрх зүйн тогтолцоотой улс гэвэл бүгд найрамдах Солонгос улс байна. Ер нь шүглүүлэгч гэж хэнийг хэлэх үү? Тийм ээ, бас манай үзэгчдэд бас соёл бас тодорхой мэдээлэл өгье. Одоо бидний нийгмийн сүлжээ, сошиал сүлжээг хөгжиж байгаа, хүн бүхэн өөрийнхөө үзэл бодлыг чөлөөтэй илэрхийлж байгаа энэ үед бас шүглүүлэгч бас тодорхой шалгууртай байх болов уу гэж би бас дотроо бодоод байгаа юм. Тэгээд тэрний дараа энэ хамгаалтын талаар хоёлаа бас дэлгэрэнгүй ярилцъя, тийм ээ. Эхлээд одоо шүглүүлэгч гэж хэн эхлэх үү? За тэгээ. За эхлээд шүглүүлэгч гэх нэр томьёог бид нэр тодорхойлохын одоо өмнө эхлээд манай хуулийн төслийн зорилтын талаар бас нэг ийм нэгдсэн байдлаар бас танилцуулах нь зөв болов. За шүглүүлэгчийг хамгаалах тухай хуулийн төсөл нь бол олон нийтийн ашиг сонирхлыг хохироосон эсвэл одоо хохироож болцсохгүй тэр нөхцөл байдлын талаар мэдээлсэн, тийм ээ. За үүнд бол тухайлбал одоо авилга ашиг сонирхлын зөрчил гэмт хэргийн талаар энэ мэдээлж байгаа шүглүүлэгч этгээдийг хамгаалах, дэмжих, тий, түүний мэдээллийг бол мэдээллийн нууцлал аюулгүй байдлыг хамгаалахдаа энэ холбогдсон харилцааг зохицуулахад бол оршиж байгаа юм. За тэгээд шүглүүлэгч гэдэг одоо хин юм бэ гэж, тий. Тэгэхээр олон улсын ерөн жишгээс аваад үзэхэд бол шүглүүлэгч этгээдийг бол одоо янз бүрээр бол тайлбарласан байдаг. За шүглүүлэгч этгээдийг бол зарим нэг улс оронд юу тайлбарласан бэ гэхээр зөвхөн төрийн албаа агч, тийм ээ. Зөвхөн одоо өөрийн ажиллаж байгаа ажил үүргийн хүрээнд одоо холбогдож байгаа төрийн албан дах одоо авилга ашиг сонирхлын зөрчлийн талаар мэдээлж байгаа тухайн этгээдэг шүглүүлэгч гэж нэрлэнэ ч гэдэг юм. Иймэрхүү байдлаар сануулсан байдаг, тийм. Бас байж болно, тийм ээ. Тийм, уг нь тийм байж болно. А гэхдээ зарим улс оронд бас зөвхөн төрийн албаа агч гэсэн зохицуултаас улс орнууд байна. За би сая хэлсэн хамгийн дэвшилтэй зохицуулттай улс орн бол Бүгд найрамдах Солонгос улс, тийм. Бүгд найрамдах Солонгос улсын хууль хэдий бас залуу хууль боловч бас энэ зөвхөн төрийн албанд шүглүүлэх биш, бас хувийн хэвшлийн аж ахуй нэгжүүдэд бас шүглүүлэх юм боломжийг нээж өгч, шүглүүлэгч гэдэг субъектэд төрийн албанд ажиллаж байгаа этгээд болон хувийн хэвшилд ажиллаж байгаа этгээдийг ингэж хамааруулан ингэж тооцох байдаг. За үүний адил манай хуулийн төсөлд бол одоо энэ олон нийтийн авилга ашиг сонирхлын зөрчлийн талаар одоо олж мэдсэн, тийм ээ. Өөрөөр хэлбэл одоо олон нийтийн ашиг сонирхлыг хохироосон эсвэл хохироож болцсохгүй ийм томоохон нөхцөл байдлын талаар одоо мэдээлэл гаргаж байгаа хүн хуулийн этгээдийг бид нар бол шүглүүлэгч гэж нэрлэж байгаа. Шүглүүлэгч одоо шүглүүлээлээ. Жишээлбэл та түрүүн хэлсэн бас дэлхийн улс орнуудын хуулийн сайн жишгийг. Миний бодлоор бол жишээлбэл тухайн салбартаа ажиллаж байгаа хүн мэдээллийг мэдж байгаа учраас баримтдаа бүх юмыг ингээд дэлгэж аль бай нэг байгууллагад одоо мэдээлэл өгнө шүү дээ. Тэгжид байж тэр шүглүүлэн гэхээс биш өөр мэдээлэлгүй хүн одоо тэгсэн гинэ, ингэсэн гинэ гэвэл тэр шүглүүлэгчийн нөгөө яг нөгөө үндсэн шүглүүлэгч гэдэг асуудал маань бас нөгөө гажуудах бах, тийм ээ. Тэгэхээр одоо тэр шүглүүлээсэн хүнийг одоо хамгаалах хуулийн механизм ямар байна? Яаж хамгаалах вэ? Тэр шүглүүлээсэн хүнийг өөрийгөө эрсдэлд оруулж, гэр бүлээ эрсдэлд оруулж, мөн ажилтаа бол ажлын байрнаас ч гэсэн халагдахаар нөхцөл байдалд бий болсон учраас тэр хүн иргэний зориг гаргаж маш том авилгал албан тушаалын эсрэг мөн одоо нөлөө өгөх албан тушаалтны эсрэг эсвэл бизнесийн том бүлгэмийн эсрэг бол энэ хүн ингэж ажиллаж зориг гаргаж мэдээллийг өгч байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүнийг яаж хамгаалах вэ? Хамгийн том асуудал бол яг энэ хамгаалтын арга хэмжээ. Яг таны зөв. Тэгээд манад бол бүр юм тусдаа одоо хамгаалтын арга хэмжээ, шүглүүлэгчийг хамгаалах тэр хамгаалтын арга хэмжээ, тийм ээ. Түнчлэн одоо ажлаас халахгүй байх, тийм ээ. Эсвэл одоо албан тушаалаас нь бууруулах ч гэдэг юм уу, тий. Энэ бүхнээс одоо өрсөлдсөн сэргийлэхтэй холбоотой бүтэн одоо бүр юм нийгмийн баталгааг нь одоо зохицуулсан ийм бүтэн бүлэг бүхий одоо юм зохицуулт манай хуулийн төсөлд бас одоогор бол тусгагдсан байгаа. Эхлээд та жишээлбэл шүглүүлэгч байлаа гэж бодъё, тийм ээ. Та одоо эрх бүхий байгууллагад мэдээлэл өглөө. Яг тэр өдрөөс эхлээд таныг хамгаалтанд авах. Тийм, яг ийм зохицуулт явж байгаа. Тэгтээ тийм. Та эрх бүхий байгууллагад шүглүүлэгчийн мэдээллийг хүлээн авах эрх бүхий байгууллагад та шүглүүлж олон нийтийн одоо ашиг сонирхолд хохироосон, тийм ээ, авилга албан тушаалын хэрэг илчлээд мэдээлэл гаргаж өглөө гэж бодъё. За тэгэх юм бол та хэрвээ таны амь нас одоо эрүүл мэндэд одоо занал хийсэн тийм хангалттай үндэслэл бүхий нотлох баримт байх юм бол шүгэл үлээгч маань үндэслэл бүхий нотлох баримтаа гаргаж хамгаалтын арга хэмжээ авах одоо тухай хүсэлтээ гаргаж өгөх юм. Эрх бүхий байгууллагатай. За тэр хүсэлтийг үндэслээд шүгэл үлээгчийн мэдээллийг авсан эрх бүхий байгууллага нь хамгаалтын арга хэмжээ авах эрх бүхий байгууллагад тухайн шүгэл үлээгчийн маань хүсэлтийг уламжлаад ингээд энэ процессор хамгаалтын арга хэмжээ болвол хэрэгжээд явна. За одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа гэр хохирогчийг хамгаалах тухай хуулиар болвол хамгаалтын арга хэмжээ авах асуудал бол зохицуулагддаг. За одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа энэ зохицуултаар болвол зөвхөн хэрэг хийн шийдэрлэх ажиллагаа эхэлсний дараа буюу гэр хохирогчийн статустай болсны дараа та хамгаалтын арга хэмжээ авдаг юм зохицуулт үйлчилж байна. Харин манай шүгэл үлээгчийн хамгаалах тухай хуулийн төсөлт болвол та хэрэг хийн шийдэрлэх ажиллагааны оролцогч биш байсан ч тийм ээ шүгэл үлээсэн цагаасаа та өөрөө хүсэлт гаргасан л болвол шүгэл үлээгчийн хамгаалтын арга хэмжээнд хамрагдаад хамгаалуулаад явах боломжийг нээж өгч байгаа. За энийг бид нэр яаж нээж өгч байгаа вэ гэхлээр гэр хохирогчийг хамгаалах тухай хуулинд холбогдох зохицуултыг болвол тусгаад ингэж явж байна. Тухайн хэргийг одоо хэнэн шийдвэрлэх хүртэл хугацаа хүртэл хамгаалтанд авах уу эсвэл тэрийг шүүх шийдвэрлэх үү эсвэл одоо тухайн ямар байгууллагын шийдвэр гарах уу? Жишээлбэл зарим хэрэг бол одоо 2-3 жил үргэлжилж магадгүй шүү дээ. Энд шүүхээр явах хугацаанд тэр хүртэл тэр үнийг хамгаалтанд авах уу? Тэгээ одоо байгаа зохицуултаас нэлээд өөр болох гээд бид нэр зохицуулаад байгаа байхгүй юу? Одоо ч юм болохоор зөвхөн цагдаагийн байгууллага хамгаалтын арга хэмжээ авдаг нэгжтэй байхгүй юу? Гэр хохирогчийг хамгаалдаг. Тэгэнгүүт одоо бид нар гэр хохирогчийг хамгаалах тухай хуулиараа нөгөө дахрын албаны чиг үүргийг сэргээгээд тэгээд дахрын албаа ерөнхийдөө нөгөө хэрэг хийн шийдэрлэх ажиллагааны аюулгүй байдлыг хангах алба гэж нэрлээд энэ дээр давхар нөгөө нэг шүүхийн аюулгүй байдлыг хамгаалдаг байсан шүүх хуралдаан зогсож идэг хүмүүс байсан шүү дээ. Тэрний чиг үүргийг давхар гэр хохирогчийг хамгаалдаг чиг үүрэг мөргийг нэмээд ийм том алба байгуулах гэдэг юм концепц явж байгаа байхгүй. Тэгэхээр одоо байгаас шал өөр болчих юм. Тэгэхээр энэ алба ер нь бол хамгаалтын арга хэмжээ авах шийдвэр гарах гэдэг байгаа байхгүй. Одоо бол цагдаа одоо нэг иймэрхүү олон салбар байгуулахад байгаа юм. Шүгэл үлээгчийн урамшууллын асуудал бас яригдж байгаа тийм ээ. Одоо шүгэл үлээсний төлөө бас нийтийн эрх ашигын төлөө өөрөө зориг гаргаж шүгэл үлээсэн мэдээлэл өгсөн хүнийг урамшуулнаа. Жишээлбэл та түрүүн Солонгосын хуулийг ярьж л байсан тийм ээ. Би бас судалгаа хийсэн чинь Солонгосын хуулинд бас нэлээд том хэмжээний мөнгөн дүн тавьсан байлээ. Манай улсын шинэ хуулинд одоо яаж зохицуулсан байгаа вэ? За шүгэл үлээгчийг дэмжих одоо бас том хөшүүргүүдийн нэг болол яах аргагүй урамшууллын асуудал. Тэгэхээр урамшууллын асуудлыг орхигдуулсан юм бие даасан ийм шүгэл үлээгчийг хамгаалах одоо эрх зүйн тогтолцоотой улс ер нь бол байхгүй. Тэгэхээр энэ жишгийг харгалзан үзээд манай хуулийн төсөлтөөс энэ урамшууллын бас асуудлыг бас хөндөөд тусгаад одоо явж байгаа. За таны хэлсэнчлэн бүгд найрамд Солонгос улс бол нэлээд өндөр бас урамшууллын тогтолцоотой улс. За хамгийн дээд нь бол 3 тэрбум вон хүртэл тэ воноор ингэж урамшуулдаг ийм тогтолцоотой. За тэгэхээр бид нар бас олон улсын сайн жишгийг харгалзаад энэ урамшууллын бас одоо санхүүжилтийн их үүсвэр болон тэ урамшуул хэрхэн олгох энэ процесс тэ урамшууллын хувь хэмжээг болвол нэлээд наривчлаж тогтоож энэ хуулийн төсөлтөд тусгаж өгч байгаа. Шүгэл үлээх урамшууллаа авлаа. Тэгэхээр санхүүжилтийг яаж шийдэх вэ? Одоо нөгөө жишээлбэл одоо гадагшаа мөнгө гараад явчихдаг тийм ээ. Одоо ингээд авилгалын мөнгө тэрийг ингээд шүглүүлээг Монгол улсад тэр мөнгө нь байхгүй байхад ингээд улсын төсвөөс шийдэж өгөх үү? Эсвэл энийг яаж зохицуулсан бэ? Одоогор манай хуулийн төсөлд болвол за энэ авилгын албан тушаалтай холбоотой гэмт хэрэг зөрчил тийм ээ. Эсвэл одоо олон нийтийн ашиг сонирхлыг одоо аюулгүй байдалд халтсан одоо гэмт хэрэгч гэдэг юм уу те. За одоо жишээлбэл эрүүгийн хуулийн 20 дугаар бүлгийн за одоо нэг мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодистой холбоотой гэмт хэрэгүүд байж болно тийм ээ. За авилга албан тушаалын 22 дугаар бүлгийн гэмт хэрэгүүд байж болно. За хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгүүд буюу нөгөө томоохон уулуурхаан одоо олборлолттой холбоотой тийм ээ энэ гэмт хэрэгүүд дээр болвол эрүүгийн хуулийн 7-гийн 5-д заасны дагуу хөрөнгө орлогыг хураадаг бас юм хуулийн зохицуулалт байдаг. Тэгэхээр энэ томоохон одоо авилга албан тушаалын хэрэг хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэг тийм ээ олон нийтийн аюулгүй байдлыг эсрэг халтж байгаа энэ гэмт хэрэгүүдэд оногдуулсан торгох шийтгэлийн тодорхой хувь хэмжээ тэр түүний үр дүнд одоо төвлөрүүлсэн мөнгөн дүнгийн бас тодорхой хувь хэмжээ. За энэ дээр нэмээд энэ гэмт хэргийг үйлдэхэд одоо хэрэгэлсэн одоо зэвсэг одоо юм одоо техникийг ч юм уу хураадаг хураагдсан хөрөнгө орлого. Тэгэхээр эрүүгийн хуулийн 7-гийн 5-д заасны дагуу энэ гэмт хэргийг үйлдэхэд ашигласан одоо тэр эсвэл үйлдсэний дараа олж авсан тэр хөрөнгө орлогыг хурааж одоо төвлөрүүлсэн мөнгөн дүнгийн бас тодорхой хувийн хэмжээг төвлөрүүлээд энэ шүгэл хүлээгчийг хамгаалах болон энэ урамшуулах энэ үйл ажиллагаанд бол зориулж ингэж ашиглах юм. Тэгэхээр санхүүжилтийн их усүр бол ерөнхийдөө эрүүгийн хуулийн 7-гийн 5 засны дагуу хөрөнгө орлогыг алтан хураасан тэр мөнгөн дүнгийн тодорхой хувь болон за миний сайд урьдсан энэ тодорхой гэмт хэрэгүүдэд оногдуулсан торох шийтгэлийн тэр мөнгөн дүнгээс тодорхой хэсэг нь энэ манай урамшуулал болон хамгаалах энэ юмд зарцуулагдана гэсэн үг. Мэдээлэл хүлээн авах байгууллага ямар байгууллага байх вэ? Жишээлбэл одоо би надад нэг чухал мэдээлэл байна. Би одоо цагдаагийн ерөнхий газарт очих уу, авилгатай тэмцэх газар очих уу, хууль зүйн дотоод хэргийн яаманд очиж мэдээлэл өгөх үү? Хуулийн төсөлд болвол шүгэл үлээсэн мэдээллийг хүлээн авах байгууллага бол нэгдсэн нэг тогтолцоотой нэг байгууллага байна гэж ингэж тусгаад боловсруулж байгаа. За тэгэхээр олон улсын ерөн энэ жишгүүдийг хараад ахад шүгэл үлээж байгаа мэдээллийг авдаг бас нэлээ олон байгууллагын тогтолцоотой бас юм эрх зүйн орчинтой бас улсууд байдаг. Жишээлбэл Америк нэгдсэн улс бол шүгэл үлээсэн мэдээллийг бол авдаг нэгдсэн нэг байгууллага гэж байхгүй. Олон байгууллага авдаг. Холбооны тагнуулын байгууллага ч юм уу тийм ээ. Авилгатай тэмцэх үйл ажиллагаа явуулдаг дагнасан байгууллага нь авдаг ч юм уу тийм ээ. Иймэрхүү тогтолцоо бол үйлчилдэг. Солонгост болвол авилгатай тэмцэх болон авилгаас урьдчилан сэргийлэх болон иргэний зөрчигдсөн эрхийг сэргээх комисс гэж ажилладаг. Энэ бол дагнасан яг шүгэл үлээгчийн мэдээллийг хүлээн авдаг эрх бүхий байгууллага, нэг байгууллага гэсэн үг. Бие даасан байгууллага. Тусдаа бие даасан байгууллага гэсэн үг. За энэ байгууллага нь бол шүгэл үлээгчийн мэдээллийг хүлээж аваад хян шалгалтын үйл ажиллагаа явуулаад за гэмт хэрэг зөрчлийн шинжтэй бол холбогдох мөрдөн шалах байгууллагад шилжүүлээд за зөвхөн шилжүүлээд бол хайчихгүй. Тухайн үнийн одоо мэдээллийн мөрөөр тийм ээ хян шалгалтын үйл ажиллагаа ямар процесстэй явж гин гэдэг талаараа шүгэл үлээгч бас мэдээллээр хангана тийм ээ. За тухайн одоо нөгөө гэмт хэрэг зөрчлийн талаар мэдээлэл авсан байгууллагыг бас зөвлөмж, санал тийм ээ зэрэгээр бол хангана тийм ээ нэг иймэрхүү процесстэй яваад за ингэсний дараа шүүхийн шийдвэр одоо эцэслэн гарсны дараа болвол урамшууллын асуудал яригдаж эхэлнэ. За тэгэхээр шүгэл хүлээгч болвол энэ комиссдоо өвчин төгөлдөр шүүхийн шийдвэр гарсны дараа одоо мөнгө урамшуулал авах хүсэлтэд энэ комиссд гаргадаг. За тэгэнгүүт комисс дотроо бас тусгайлсан одоо мөнгө урамшууллын шийддэг бас тусгайлсан нэгжтэй. Тэр нэгжийн одоо үйл ажиллагааны хүрээнд болвол энэ урамшууллын асуудал ингээ шийдэгдээд ийм процессор явдаг зохицуулттай. Тэгэхээр бид нар за одоо Монгол улсын яг энэ эрх зүйн орчинд гэх юм уу энэ практикт болвол олон байгууллага ингэж шүүлүүлсэн мэдээллийг авах нь бас төдийлөн одоо ач холбогдолтой энэ авилгатай тэмцэх бас нэг юм үйл ажиллагаанд үр дүнтэй биш юм болов уу гэж бид нар харж байгаа юм. Тэгэхээр ерөн шүүлүүлсэн мэдээлэл бас хурдан шийдэгдээд тийм ээ одоо явах хүрээнд нэгдсэн нэг байгууллага энэ бүх мэдээллийг аваад ингээд хян шалгалтын үйл ажиллагаа явуулаад энэ процесс ингээд дагнан хэрэгжүүлсэн нь бас илүү үр дүнтэй. Хөндлөнгийн байгууллагууд байвал бас зүгээр зохимжтой юм байна тийм ээ. За Солонгос улсын жишээгээр бол жишээлбэл манай улсад бол энийг хүлээн авах бас нэг бас байгууллага бас хүний эрхийн үндэсний комисс бас байж магадгүй юм байна гэж би дотор бас бодоод л байна л да. Энэ тухай яригдж байгаа юу хуулийн дээр? Дахиад нөгөө нэг бүгд найрамд Солонгос улсын жишээнээс бол энэ авилгатай тэмцэх болон иргэний зөрчигдсөн эрхийг сэргээх энэ комисс нь болвол гурван том байгууллага татан буугдаад тэдгээрийн чиг үүргийг одоо шилжүүлэн авсан ийм ганц комисс байгууллага байхгүй. Тэгээд энэ гурван татан буугдсан одоо байгууллагын нэг нь юу вэ гэхлээр яг энэ хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг омбудсмены одоо энэ чиг үүрэгтэй юм байгууллага байсан. Тэгэхээр бид нар яг ингээ харахад бол бас хүний эрхийн үндэсний комисс үүднээс бас тийм ээ энэ үйл ажиллагааг бас давхар хэрэгжүүлээд явах бол олон улсын чихийг харахад бол боломжтой. Энэ бол зөвхөн хуулийн төсөл тийм ээ. Одоо ондоо шийдвэр гараагүй байгаа. Энийг эцэс нь улсын хурал батлана. Тийм. Шүүл хүлээгч хэвлэл мэдээллийн байгууллагад одоо очиж ийм асуудалд орсон олон нийтэд мэдээлнэ. Тэгэхээр тухайн хэвлэл мэдээллийн байгууллагад ажиллаж байгаа сэтгүүлчийн асуудал бас давхар яригдана. Яагаад гэвэл тэр сэтгүүлчийг гэрчээр дуудах юм уу, мэдүүлэг авах юм уу, цөрдүүлэх асуудлууд бас давхар яригдаж магадгүй. Тэгэхээр шүүл хүлээгчийн тухай хуулинд энэ хэвлэл мэдээллийн асуудлыг яаж зохицуулж өгсөн бэ? Шүүл хүлээсэн мэдээлэлтэй холбоотойгоор хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтныг тийм ээ одоо гэрчээр дуудах, мэдээллийг сурвалжаа одоо задлахыг тийм ээ шаардах ийм тохиолдол бол нэлийн практик байдаг. Тэгэхээр энэний сэргийлэх үүднээс бид нар бол холбогдох хуулинд бол зохицуултыг оруулж өгч байгаа. За тодруулбал эрэг эрх хэн шийдвэрлэх тухай хуулинд бол бид нар хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтныг шүүл хүлээсэн мэдээлэлтэй холбоотойгоор гэрчийн мэдүүлэг авахар дуудан ирүүлэх. За мөн түнжил одоо мэдээллийг сурвалжаа одоо задлахыг альва нэгэн байдлаар шаардах одоо энэ үйлдэлүүдийг бид нэр хориглохоор бол тусгаж өгч байгаа. Шүүл хүлээгчийн тухай хуулийг баталснаар нийгэмд ямар эерэг үр дүн гарах вэ? Тэгэхээр ер нь бол одоо ингээ харахад Монгол улс 25 онд бол авилгын төсөөллийн индексээрээ 124 дугаар байрт ороод 24 оны одоо индексийн тоон үзүүлэлтээ харахад бол 10 байраар ухарсан байна. Тэгэхээр авилгын төсөөллийн индексийн бас нэг томоохон үзүүлэлтүүдийн нэг бол тухайн улс орны одоо эрх зүйн орчин, авилгатай тэмцэх энэ авилгатай тэмцэх болон энэ урьдчилан сэргийлэх эрх зүйн орчин хэрхэн бүрдсэн байна вэ? Одоо хэр их одоо боловсронгуй байна вэ гэсэн нэг үзүүлэлт байдаг. Тэгэхээр бид нар олон улсын бас байгууллагуудаас олон улсын шинжээчдээс нэлээд олон бас зөвлөмж ирдэг. За энэ зөвлөмжүүдийн нэг нь бол яа харахгүй шүгэл хүлээгч, за авилгын мэдээлэгчтэй холбоотой энэ эрх зүйн орчноо танах одоо бий болгооч ээ, илүү боловсронгуй болгооч ээ гэсэн энэ зөвлөмж байдаг. Тэгэхээр бид нар шүгэл хүлээгчийг хамгаалах тухай хуулийн төслөө одоо боловсруулад, батлуул өргөн мэдүүлээд хэрэг батлуулчих юм бол энэ маань бас одоо Монгол улсын хувьд бол нэлээд томоохон өөрчлөлт гарч за авилгын индексээрээ тийм ээ төсөөллийн индексээрээ бас илүү байр одоо дээшлэх энэ нөхцөлийг бас бүрдүүлнэ гэж бид нар бол том зургаараа харж байгаа. Баярлалаа. Таны судалгааны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчдээ өнөөдөр манай зочноор хууль зүйн дотоод хэргийн яамны нийтийн эрх зүйн хэлтсийн ахлах мэргэжилтэн Лхагва Сэндтэй ярилцлаа. Дараагийн дугаард уулзтлаа. Түр баяртай.